1988 онд судлаачид Номхон далайн эзэнгүй арал дээрээс нэгэн завь олжээ. Тэд энэ завийг ямар зав гэдгийг нь тогтоосноор энэ түүх жирийн нэг золгүй явдлаас учир нь тайлагдаагүй нууцлаг явдлуудын нэг болсон юм. 1979 оны 2 дугаар сарын 11-ний өдөр хаваа арал дээр оршин суудаг 30-аас 40 насны 5 эрэгтэй далай загасчлагаар явсан юм. Тэд бол Скотт Мурман, Бенжамин Калама, Питер Ханчет, Патрик Войснер, Ральф Малайкийн нар байж эдгээр ирчүүдийг нөхөрлөөс гадна далай загасчлах хобби нэгтгэж байсан юм. Тэд маш сайн найзууд байсан ба хамт ажиллаж чөлөөт цагаач хамтдаа өнгөрөөдөг байж 1979 оны 2 дугаар сарын 11-ний өдөр тэдний хувьд жирийн нэгэн ээлжит загасчлал байсан бөгөөд тэр өдөр цаг агаарч тогтун халуун нар шарж байж загасчид хаван Мауи арал дээр амьдардаг байсан бөгөөд 7 миль орчим явж Хаана гэх жижиг хотод очиод тэнд байх танилаасаа Сара Жо гэх завийг авч далайд гарчээ. Тэд өглөө 10 цагийн үед далайд гарч Алинуаха гэх далайн хоолойг зорьсон байна. Загасчид зорьсон газраа ирж тэндээ загасчиж эхэлсэн ч 13 цагийн үед гэнэт цаг агаар огцон муудаж бороо орж эхэлсэн юм. Ийм үед ихэвчлэн эрэг дээр шуурга баг зэрэг болдогч тэр өдөр эрэг дээр хүртэл маш хүчтэй шуурга болсон нь далайд жижиг завтай хүмүүсийн хувьд маш аюултай нөхцөл байдал үүссэн гэдгийг илтгэж байлаа. Шуурга улам ихсэх үед залуусан гэрийнхэн сандарч эрэг рүү ирсэн боловч тэр үед жижиг зав байтугай том онгоц шарагдахгүй хүчтэй шуурга болж байсан байна. Тэдний гэрийнхэн аврах анги болон эргийн хамгаалтад мэдгдсэн ч ийм далайн шуургатай үед тэднийг шууд ирж хайх боломжгүй байсан юм. Үүнээс гадна тэднийг санаа зовоож байсан мэдээ юу вэ гэхээр далайн хүчтэй шуурга залуусын явсан Алинуаха хоолойг зорж байгаа гэсэн мэдээ байлаа. Ийм үед задгаа далайд байна гэдэг өөрөө амин хорлохтой ижил зүйл юм. Тэр өдөр далайд гарсан завь онгоцнууд эргэн ирсэн ч ганц Сара Жол байсангүй. Шуурга баг зэрэг намд магц залуусын ар гэрийнхэн усан онгоц хөслөн тэдний явсан газар руу явсан ч юу ч олж чадаагүй байна. Гадаа харанхуй болж борооч орсоор байсан тул харагдах байдлыг маш муу болгож байсан тул эрлийн онгоц буцаас өөр аргагүй төржээ. Маргааш өглөө нь шуурга намдмагц эргийн хамгаалалт болон аврах албаныхан завь усан онгоц нэстэг тэрэг ашиглан эрен хайх ажиллагаагаа эхлүүлсэн юм. Мөн тэднээс гадна сайн дурынхан өөрсдийн завь онгоцоор эрэлт нэгдэж байлаа. Эрен хайх ажил 5 өдөр үргэлжилж нийт 44 завь онгоц нэстэг тэрэг гэх мэт техник оролцож 56 миль квадрат далайн гадрах самнсан ч ямар ч улмөр олоогүй юм. Тэдний ар гэрийнхэн тэр үед эвлэрэх бодлого байсан ч 5 м урттай завь задгаа далайд шуурган дунд тэснэ гэдэг бараг боломжгүй зүйл юм. Хожим тодорхой болсноор тэр өдрийн далайн шуурга хаваа арлын түүхэнд сүүлийн 50 жил тохиосон хамгийн хүчтэй шуургын нэг байсан бөгөөд Хаана хотын хит хитэн байшин усанд автсан байна. Эрлийн ажиллагаа албан ёсоор 1979 оны 2 дугаар сарын 17-ны өдөр зогсож Сара Жо гэх завь 5 хүний хамт далайн шуурганд өртөж хөмөрсөн гэж үзжээ. Гэвч залуусан гэрийнхэн тайвшрах бодлого байлаа. Тэд сайн дурынхантай хамт Алинуаха хоолойг болон ойр орчмын арлуудыг самнаж байсан юм. Гэвч энэ ажил нь ямар ч үр дүнд хүрэлгүй өдөр хоногуд өнгөрч хамгийн өөдрөг хүнч болсон зүйлтэй эвлэрч эхэлсэн байна. Хожим тэдний далайд гарсан эрэг дээр тэдэнд зориулсан жижиг дурсгалын самбар босгож жил бүрийн 2 дугаар сарын 11-нд далайд гараад эргэж ирээгүй 5 залууг нь дурсгалыг хүндэтгдэг өдөр болгожээ. Гэвч үүнээс 9 жилийн дараах зүйл болоогүй бол энэ явдал байдгал нэг далайд алга болж живсэн золгүй явдлын нэг болж энэ тухай хожим хин нэгэн ярих байсан нь юу л бол. 1988 оны 9 дугаар сарын 9-нд Маршалын арлуудын нэг болох эзэнгүй арал дээр энэ явдлын учрыг тайлах биш улам их асуулт дагуулсан зүйл олдсон юм. Маршалын арлууд нь хаваа арлаас 3600 км-т орших номхон далайн хэсэг арлууд бөгөөд тэнд хүн огт сууршаагүй өмдний усгүй жижиг арлууд байдаг юм. Энэ эзэнгүй арлууд нь далайн замаас ч хол байсан бөгөөд хамгийн ойр орших хүн амьдардаг арал нь 400 км-т байж. Тэдгээрийн нэгт Америкийн их улсын эрдэмтэн судлаачид
Маршалын арлын захиргааны захиалгаар биологийн төрөл зүйлийн судалгааг хийж явсан байна. Эрдэмтдийн баг судалгааныхаа ажлын хүрээнд нэгэн эзэнгүй том биш арал дээр ирж судалгаа хийх үед эрэг дээр элсэн доороос цухах завны хэсгийг олсон юм. Тэрээр зав дээр байх HI гэх үсгээр нь хаваа арлын бүртгэлтэй зав болохыг нь таньжээ. Тэр эрдэмтдийн багт Джон Нонтон гэгч байсан бөгөөд тэрээр 9 жилийн өмнө Сара Жо завны эрлийн ажилд оролцож байсан нэгэн байж. Джон тэгэхээр ийм хол хаваа арлын бүртгэлтэй жижиг зав таарсан нь тун хачирхалтай санагдсан бөгөөд тэрээр Сара Жо байх магадлалтай юм гэж тухайн үед таамаглажээ. Тэр итгэж өгөхгүй байсан бөгөөд хэрв энэ тэр зав мөн бол хэрхэн ийм хол ирсэн байж чадах вэ? Завны зорчигчтой юу тохиолдсон бэ гэх зэргээр таамаглаж эхэлсэн бөгөөд өөрсдийн эрлийг арал дээр зохион байгуулж. Судлаачид арлыг нэгжих явцдаа завнаас холгүй орших булш олсон юм. Энэ арал дээр булш байтугай хүний явсан ул мөрч байхгүй газар гэнэт нэг булш гарч ирсэн нь тэднийг бас гайхшруулж байлаа. Гэвч судлаачид өөрсдөө дур мэдэн булшийг ухаагүй бөгөөд эргэн тойрныг нь маш сайн судалж дараах зүйлсийг олж тогтоосон байна. Булшны чулуун дор хідэн цагаан цаас хавчулсан байсан бөгөөд үүнээс гадна гар аргаар модон загалмай хийсэн байж. Мөн эргэн тойрны хөрснөөс нь үзвэл энэ булш тиймч удаагүй болохыг нь тогтоогдсон юм. Тэд тэр даруй маршалын арлын захиргаанд мэдэгдэж тэдгээр бусад арлуудад эрлийн ажил хийгдэж булшийг ухаж олсон ясыг нь шинжилгээнд явуулсан юм. Булшинд нэг эрэгтэй хүний яс байсан бөгөөд хамгийн хачирхалтай нь ясны бусад хэсэг байх ёстой газараа байвч ганцхан эрүүний яс нь л тусдаа салангад байсан юм. Тэр булш олдсон арал болон эргэн тойрны жижиг арлууд дээрээс өөр юу ч олоогүй бөгөөд энэ хооронд булшны ясны хариу гарч ирсэн нь Сара Жо завны зорчигч алга болсон Скот Мөрмөний яс болох нь тогтоогдсон байна. Тэд түүний өхлийн шалтгааныг тогтоож чадаагүй. Бусад багийн гишүүдийн ясыг ч олоогүй. Энэ улдуур гарч ирснээр энэ явдал улам хачирхалтай болсон байна. Скот хэрхэн энэ хүртэл 3600 км-ийг задгаа далайгаар ганц 5 метрийн урттай завин дээр туулж ирсэн бай. Бусад багийн гишүүд түүнтэй хамт ирсэн үү? Судлаачдын үзснээр зав хаваа арлаас энд хүртэл хамгийн багадаа 3 сар явж ирэх байсан байна. Тэгэхээр усгүй, хүнсгүй хүн амьд ирэх бараг боломжгүй юм. Гэвч Скотыг мөн хэн оршуулсан байж таарах вэ? Тэгэхээр түүнтэй хамт залуусын нэг амьд ирээд түүнийг оршуулсан байж болох уу? Скотыг оршуулсан байлаа гэхэд тэрээр өөрөө хайчсан бай. Мөн хамгийн хачирхалтай нь 5 метрийн урттай жижиг зав энэ хол зайд задгаа далайгаар хэрхэн ирж болох вэ? Тэр энэ хугацаанд нэг биш далайн шуурхатаа таарсан нь тодорхой юм. Үүнээс гадна 1984 онд өөр нэг судлаачдын баг энэ арал дээр ажилласан ч тэр үед огт зав болон булш олдоогүй юм. Тэгэхээр 3 сарын хугацаанд ч энд зав ирээгүй гэсэн үг. Дор хаяж 5 жил зав хаагур явсан байна. Бас түүний булшин дээр байсан цагаан цааснууд ямар учиртай вэ? Энэ явдлын нууц одоо хүртэл тайлагдаагүй бөгөөд энэ хооронд маш олон таамаглал дэвшүүлсэн юм. Тэднээс хамгийн боломжит хувилбаруудаас дурдъя. Эхний таамгаар завийг болон Скот Мөрмөний цогцыг хятадын загасчид олсон гэх таамаг. Тэд энэ бүс рүү хууль бусаар загасчлахаар ховорч гисэн ирдэг байна. Магадгүй тэд завийг олж тэнд Скот Мөрмөний цогцос байсанд загасчид хамгийн ойр орших арал дээр түүнийг оршуулсан нь энэ байх гэж үзсэн байна. Магадгүй Скот шуурганд завнаас шидэгдэхгүй тулд өөрийгөө бэхлээд үлдэж чадсан ч задгаа далаад усгүй явсаар нас барсан байх. Тэдгээр хятад загасчид хууль бусаар явж байсан тул хүнд мэдэгдэлгүй түүнийг оршуулсан гэх таамаг юм. Скотын булшин дээрх цагаан цаас ч үүнийг гэрчлэх мэт байгаа. Учир нь хятадууд хүн оршуулахдаа цаас ашигладаг уламжлалтай байна. Гэвч энэ таамгийг зарим нэг нь үүсгэж байгаа бөгөөд хятадд Христийн шашин тэмч дэлгэрээгүй. Тэд булшин дээр нь загалмаа зоодоггүй байна. Тэгэхэр загалмаа хэн зоосон байж болох вэ? Гэвч энэ нь хамгийн боломжит хувилбар гэж мөн бидний зүгээс ч үзэж байна. Өөр нэгэн таамгаар Скот ямар нэгэн гайхамшигаар усгүй хоолгүй 3 сар амьд гарч
арал дээр ирсэн гэх таамаг. Энэ таамагийн хүрээнд тэр амьд байж арал дээр хожим нас барсан гэсэн ч хэн түүнийг оршуулсан байж болох вэ? Яагаад тэгвэл өмнө нь ирсэн судалгааны баг юу ч олоогүй вэ? Зав 1984 оноос хойш арал дээр ирсэн бол 5 жил хаагур явж байсан ба. 3 сар явж болох замыг 5 жилд хүрсэн гэх мэт цаг хугацааны хувьд таарахгүй зүйлс гарч байгаа юм. Хэрэв 1984 оны судалгааны багийн дараа арал дээр ирсэн бол Скот амьд биш арал дээр ирсэн байх магадлал маш өндөр. Тэр арал дээр хүрч чадсан бол бусад дөрвөн ч хүрэх боломжтой юу? Тэдэнтэй юу тохиолдсон бэ? Магадгүй тэд бүр анх шуурганы үеэр л ус руу унсноо. Гэх зэрэг асуултууд одоо хүртэл байсаар байна. Энэ удаагийн түүхээ энд хүрээд дуусгая. Та бүхэн өөрсдийн таамагийг үлдээгээрэй.